дор хаягаар бүртгүүлэн утас 95-94 50-70. Зурагтай төв замдаагүй авц хэлбэрийн дэлгүүр 182 м квадрат газар зар нь нутлэрээс 6-43-78. Дээд сургуульд англи хэл, математик, архитектур, байрлал, зам, сан техник, дулаан компьютер, хангамжийн инженер, зураг зүйн багш, автокэд, бага ангийн багш, төгөлдөр хуурын багш ажиллав нь утас 94-66-15-66. 600 үхрийн пирм зар нь чич дотроо гүний бодогтой 18-16 харьцаатай. Сибирийн дүнзэн хавс 4 ширхэг морь 70 ширхэг үхрийн хамт утас ирээс тэгнэм 34-55. Улаан Уд итгэл хамбад Ариавал бурханд мөргөх мандлын музей үзэх Улаан Уд хоттой танилцах аялал дурж байна. Барагзаан дохим хувьцат компани утас 98-43-21-81-21-74-71. Буян тухайн нэг хорооллын 60 хүүхдийн цэцэрлэгийн барилгыг худалдах нээлттэй дуудлага худалдаанд дурж байна. Төрийн орон сууцны корпорац төрийн өмчит үйлдвэрийн газрын захиалгаар бариулсан буян тухайн нэг хороолол доторх 2 ширхэг цэцэрлэгийн барилгыг төрийн орон сууцны корпорац төрийн өмчит үйлдвэрийн газрын ерөнхий захирал 2015 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн А35 тоот тушаалын дагуу нээлттэй дуудлагын худалдаагаар худалдана. Байршил Улаанбаатар хот хаан үйлдвэрийн 16 дугаар хороо буян тухайн 1-р хороолол цэцэрлэгийн барилга нэг улсын комисс хүлээн авсан 360 м квадрат худалдах доод үнэ 585 сая, дэнчин үнэ 58 сая 500 мянган төгрөг. Цэцэрлэгийн барилга 2 улсын комисс хүлээн авсан 360 м квадрат худалдах доод үнэ 585 сая, дэнчин үнэ 58 сая 500 мянган төгрөг. Дуудлагын худалдаанд тавих дэнчингийн мөнгийг төрийн орон сууцны корпорац, төрийн өмчт үйлдвэрийн газрын хаан банкын тагтаанс 59-70-40 тоот тансанд 2015 оны 5 дугаар сарын 11-ний өдрийн 10 цаг 30 минутаас өмнө төлсөн байна. Дуудлага худалдаа 2015 оны 5 дугаар сарын 11-ний 11 цагт Улаанбаатар хот Чингэлтэй дүүрэг 6 дугаар хороо их тойр үнийг 53-ийн 3 дугаар байр төрийн орон сууцны корпорац төрийн өмчт үйлдвэрийн газрын хурлын танхимд болно. Шаарлалтын мэдээллийг 89-66-69-99-99 утсаар авна уу? Төрийн орон сууцны корпорац төрийн өмчт үйлдвэрийн гадаад хэлний мэдлэгтэй баримэн зөөгч авн утас 9-1-6-57. Цэцэрлэгийн туслах багш ажилд авна утас 98-8-20-58. Зал дуурхайд ажиллаж байсан туршлагатай маркшедер инженер ажилд авна утас 91-9-12-67. Термцэн овьсаар нь утас 96-67-38-94. Төмөр замын 9 шарт 2 өрөө байрзаар нь утас 96-48-44. Налайхад өргөтгс 1 өрөө байрзаар нь утас 95-25-66-66-96-56-66. Өдөртөө өнөөдөр 4-р сарын 23-ны өдөр Пүрэв гараг Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод 17 цаг 58 минут болж байгаа юм байна. ТВ-слэж 1-р сууг Тэнгэрлэг радио FM 103.6 телегоонуудын цаг мөчөөс Монголын комментчдийн үгэцлэл бодлыг сонсох чөлөө тэндрийг тань юм нээж эхлүүлж байгаа. Монгол коммент нэвтрүүлэгтээ тавтаа мөрлцгөө хэмээн үрж байна. За пүүжээ сонь сайх юу вэ? Захим ертөнцийн голлох жиргээ юу вэ гэсэн? За захим ертөнцийн өрнсөн захим ертөнцийнхээс илүү улс төр өрнсөн үйл явдал ерөөхдөө захим ертөнцийн гол жиргээ болоо явцдаг. Тэгэхээр энэ удаад хамгийн гол ярих асуудал нөгөө таван толгойн гэрээг засгийн газар дахиж өргөн барьлаа. За сая бол
даваа гарагт мягмар гарагт буцаагаад байсан. Тэгвэл өнөөдөр 2 хоноод ерөөхдөө эргүүлээд өргөн барьцлаа. Бүх шаардлагат нь одоо улсын хурлын шаардаж байгаа бүх хүчээрээ бид нар бүрдүүллээ. Ерөөхдөө 3 гэрээ энэ дээр асуудал яригдана. Хөрөнгө оруулалт гэрээ, концессийн гэрээ, за мөн гэрээ гих мэтийн одоо 3 гэрээг ерөөхдөө ярина гэдэг асуудлыг их сайхан сайд бас хэлж байна. За одоо хэрвээ энэ удаад ингээд улсын хүлээж авахгүй ч юм уу батлахгүй ингээд явах юм бол хөрөнгө оруулагчид ерөөсөөр тэр чигтээ алга болох нэ гэдэг юм сануулгыг бас давхар өгсөн. Иймэрхүү үйл явдлууд боллоо л доо. Тэр юу гэж ойлгох вэ? Нөгөө 2 сая гарын үсгээ цуглуулсан гэсэн үг юм. Харин одоо 2 сая гарын үсэг гэснээс 2 сая хувьцаа эзэмшигч байна гэдэг нь тэр хувьцаа нь хаана вэ? Харин хувьцаа хаана вэ гэдэг нь чи юм тэр 5-7 хувьцаа гэж юм харсан уу юм? Одоо 2 сая хүндэл тэр хувьцаа байх гэсэн бол яаж хийж байгааг нэг харсан баймир уу? 2011 онд одоо мөнгө авах уу хувьцаа авах уу гэдэг асуудал яригдаад за тэгэл 12 оноос эхлээл хүмүүс брокерийн компаниудад дансаа нийлгэсэн. 5000 төгрөгийн данс нийлгэсэн шүү. Данс нийлгэсэн. Одоо би ч гэсэн нийлгэжлээ уулаа. Тэгээ одоо тэр дансаа үзэхлээр нэг ч хувьцаа орж ирээгүй. А тэгсэн мөрлөө Эрдэнэ 5-7 компани өөрөөх нь жилийн жил болгоны тайлан дансанда тэр хувьцааны асуудлаар тоо биш тооцсон нэг ч асуудал үүдэггүй байхгүй. Тэгэхээр чи тэр хувьцаа байгаа юм уу? Харин хувьцаа гэж нэг чамд нэг юм сонсоод байдаг үзүүлдэг амтлуулдаг мэдрүүлдэг юм юу ч байхгүй байна. Тийм л юм шиг болоод байна тий. За өрөөгөө хэлчих ойлоо. Өрөөгөө хэлэхгүй явж байгаа юм шиг. Монгол комментэд за. Монгол комментэд нэг цэцгий. За нэг цэцнийлэр 18 цаг тэгтэг минут. Эхний нэг цаг мэдээллийг үнэн цэгийн сайт дээрээс би үзэгчдэд дуулгана. Монгол улс өөрийн улс эх орондоо бөөр шилжүүлэн суулгах мэс ажилбарыг 100 дахутаага хийлээ. Үнэхээр ёслоо нөгөө нэг тулах цэгийн нөхцөлд дэлхийг эргүүлнэ гэдэг хүмүүс чинь бид байхгүй юу? Угна. Эвтэй байгаад зүв зүйл дээр хүчлээд явахаараа ийм хэмжээний чадамжтай улс орны иргэдээ гэдгийг бас ингэж нэг мэдрүүлсэн үйл явдлууд угна өдрөд тутам болоод л байх юм. Энэ үзүүлэлт нь юу юм гэхээр зэрэг бөөр шилжүүлэн суулгах 100 дах хагалгаа амжилттай болдог гэсэн гарчхан дур байж байгаа. Өөрөө юу юм гэхээр зэрэг дэлхийн 30-аас дээш сая хүн амтай анагаах ухааны салбар нь харьцангуй өндөр хөгжсөн. Техник тоног төхөөрөмж технологийн хувьд одоо өсрөнгүү одоо Монголд манайх мэтийн орныг хаяад явсан газруудад ийм хагалгаа хийгдэхэд үндсэндээ хагас 100 жил шаарддагч. Бид энийг ерөөсөө сүүлийн 2-3 жилийн дотор хийчихэж байгаа. Материаллог бааз суурь тэр орчин нөхцөлийг бүрдүүлээд өгөх юм бол Монголын эмч мэрэгжлтнүүд бол дэлхийд гарсан шүү гэдгийн эхний нэг жишээ бол энэ байна. Үнэн цэгийн сайт дээр их сурвалжтайгаа тавигдсан. Цаашлаад энэ мэдээлэл яах чинь гэхээр зэрэг Монголд зүрх шилжүүлэн суулгах мэс ажилбарыг хийнэ гэсэн ийм альбан бус мэдээллийг бас энэ дээр байршуулсан байна лээ. За энэ тохиолдолд бол бас Монголын эмчнэрийг бол дэлхийн үнэлэх ийм цаг ирж байгаа юм байна гэсэн их сайхан гэрэлтэй мэдээлэл байсан. За өнөөдөр бас Google цэгийн сайт нэг мэдээлэл дуулгасан. Нүү нийтийн тээврийн цахин картыг 5-р сараас эхлээд 500 гаруй цагаар худалдаалахар болж байгаа юм байна. Нүү ихний туршилтын автобус тарилын усыг бол шугамд гаргачихж байгаа юм байна өнөөдрөөс эхлээд. 5 сарын 1 гэхэд бүх нийтийн бүх чиглэлийн бүх иргэдийн зорчих тээврийн хэрэгсэл нийтийн тээврийн том аврын автобус ухаалаг систем буюу цахим картын энэ систем рүү шилжсэн байна. 5 сарын 1-ээс тэр оюутан ч бай өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй ямар ч иргэн байсан автобусанд орж байгаа бол нэг буудалч хамаагүй 10 буудалч хамаагүй явж л байгаа бол карт оншуулаад мөнгө төлөөд явдаг энэ систем нэвтэрч байна. За 5 сарын 1-нд бол ажиллаж жигдэрнэ гэж байна. Картыг нэг удаад бол нэг 1000-аас 100,000 төгрөгөөр хөтөл цэнгэлэх боломжтой байна. Одоо тэр картанда боломжтой үедээ 100,000 төгрөг хийчээд дуустлаа явна гэсэн үг. За нөгөө оюутан залуучуудын нөгөө үнгүү зорчдог асуудлыг яаж хийдэг гэж байна? Өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нөгөө үзүүлдэг үнэмлэхүүдийг яах юм гэдэг асуудал одоохондоо хөвлбөргүй явж байгаа. Автобусанд орсон хүн болгон карт оншуулнаа л гэсэн. Энэ хүмүүсийн одоо тэр нөхө олгуур мөнгө төгрөгийнх нь хэмжээг яаж хийдгийг нь бол тодорхой бичиггүй. За өнөөдөр нэг ийм ноцтой асуудал бол энийг сонсов. 16 дугаар байр. 16 дугаар. Монгол даяараа л ярьж байна даа. Яста дуулаа болж байна да тийм. Ийм сонин тогтолцоо Монголын барилгын салбарт газар авчиж. Ийм сонин. Айлыг одоо доор ёроолоос нь ухаж штэ. Тэгээд хил ам хийхэр зэрэг өмнөөс нь 1000 зөвшөөрөл гаргаж ирээ нүүрлүү шидэж штэ. Нара. Барилгын ажлыг ихтүүлэх үргэлжлүүлэх зөвшөөрөл гээл 2014 оны 7-р сарын 23-ны өдөр гаргасан. Тэгээд энэ зөвшөөрөл нь болохоор 2015 оны 7 сарын 20-ний хүртэл үргэлжлэх. Ингээд юу гэсэн бүх зөвшөөрлүүдийг нь олгоцсон. Ийм юм боллоо шүү дээ. Байр хажуу талаас нь ингээд суур цутгаж ийсэн. Хөрсөн дугаараа нуралт үсээд энэ 16 дугаар байр бүхэлдээ нурах аюулд ороод 240 орчим орсон суугчтай мэт энэ чинь. 50-д айлтаа энэ байрыг 7 зөвс буудалд хувааж буулгалаа шүү дээ иргэдэд.
Тэгсэн гэсэн. 7 зочд буудалд хувааж болгоч. Энэ сонссод анх грашин зөрүүлтер газрыг авсан гэж ярьд юм бэлээ. За тэгээд сүлт нь 18 давхар барилгын зөвшөөрөл олгож хувиргаад барилгын талбайн хэмжээг бас сунгаад тэр болгонд нь тодорхой зөвшөөрлүүд өгөгдөө явцсан байгаа хгүй. А тэгээд өнөөдөр ямар нөхцөл байдал үүссэн гэхээр зэрэг 16 дөрөвөрний иргэд одоо бүгд зочд буудалд амьдарч байна. За нэг ортой өрөөнд нь одоо нэг хоёроос илүү хүн оруулахгүй гэдэг шаардлага буудлын эзэнтэн тавьсан байна. Тэгэхээр зэрэг одоо нэг гам бүлийн нэг айл өрхийн 6 хүн байлээ гэхэд одоо 3 өрөөнд орох юм уу? Тэрийг нь одоо нийслэлийн өмчөөс гаргаж байна. Нийслэлийн одоо нөгөө гинти юуны сангаас гаргаад ингээд санхүүжүүлээ явж байгаа юм байна. Тэгэл одоо магадгүй эргээд 16 одоо энийг бодход бол би ингэж бодож байна. 16 давхар байшинг одоо монголчууд нураахгүй. Айгүй бол энэ нүхийг нь булж тавьчаад цагдаагийн хамгаалтаа болгоо. За одоо буцаа байранд орно. Одоо авилгүйгээд ирч. Тэгэхээр зэрэг иргэд ямар их айц хүүдтэй амьдрах уу тийм биз дээ. Хизээ нурчхал гэсэн айцтайгаар амьдрын тэр хүмүүсийн тэр сэтгэлийн хохирлыг сэтгэл зүйн хохирлыг нь хэн багдуулах юм. А дээрэс нь энэ бүс тгэл одоо нурх аюултай барилгын тоонд орчлоо гэдэг асуудлаар байраа зарыг гэхэлэр зэрэг байр нь үнгүүтчихэд эдлэлгийн хохирлын хин тийм амьдлэгийн хохирлын хин багдуулах уу. Ингээд олон олон хохирлыг иргэддээ үүсгэчлээ. Тэгээд ийм байдал үүсгэж байгаа ихний шатыг нь л ягаад надад бол энэ зүгээр цэвэр хариуцлагагүй байдал харагдчих. Цэвэр хариуцлагагүй байдал. Удаа дараа шаардлага өгчээсэн мэт шүү дээ. Ингиж ухаж болохгүй. Суурийг ингиж ухахгүй. Нуралт үүснэ нэн чинь их ус чийхтэй гэдэг ингээд мэрэгжлийн байгууллагууд нь шаардлага л өгөөд байдаг. Нөгөө шаардлагуудаа араас нь явж хэрэгжүүлдэг. Маш олон удаа өгсөн мэт шүү энэ компани. Болохгүй нэн чинь хажуудлын орон байрнуудыг аюултай нөхцөл байдалд эрсэлттэй нөхцөл байдалд авчирж байна. Болохгүй гэдэг шаардлагыг өгөөд байдаг. Тэр шаардлага биелүүлдэг, хэрэгжүүлдэг. А нөгөө компани нэг шаардлагуудыг хүлээж аваад цааш нь ухаад байсан. Өнөөдөр үүсэж байгаа үр дүн энэ байхгүй. Ийм байдал өнөөдөр эхэлж байгаа юм. Муу амлаж байгаа ч юм шиг. Энэ зүгээр өнөөдөр эхэлж байгаа юм. Цааш цаашдаа бол маш олон газар, маш олон байр орон суудлын иргэдэд энэ проблем тулгарна. Өвлөөр ухдаг, цэвдэгтэй газрыг ухдаг, нөгөөх нь гисгээр хазаад готоодаг. Энэ Улаанбаатар хотод барилгын стандарт гэдэг юм бол үнэхээр бүх шатандаа нурчжээ гэдгийг л гэрчлээд өгчөж байгаа. Энэ усууд одоо тэгээд яа энэ нүхийг бүглэх баг. Тэр хөрсөн доороо нуралт нь үүссэн байгаа шүү. Эрсдэлтэй тооцогдсон. Яаж тэр байранда буцаж очиж амьдрах юм? Хизээ нурахул гэдээ ингээд бодож байж байгаа. Яг энэ толботой ингээд сэтгэлүүд орж ирж байна л да. За энэ чанаргүй олон барилгуудыг хизээ бидний дээрээс унах, дээрээс барилгын материал турбаа хизээ нурж болох айдаг боллоо. Одоо байшин тэр чигтээ хизээ дээрээс нурахулаа гэж айдаг болох нь дээ гэсэн. Эхлээ дээрээс нь тоосог турбаа унах гэсэн бол одоо барилга унахаар аюултай. За барилга барих зөвшөөрөл өгдөг дарга нар хаана ямар газар өгч байгаагаа мэдэхгүй байна. Өчигдрөөс байрны маань ард 30 м хүрэхгүй газрыг тэгшлээд эхэллээ. 12 давхар байр барих зөвшөөрөлтэй гинэ. Гэвч энэ газар нь гимтлийн имлгийн урдуур явдаг далан байгаад байдаг. Энэ даланд нураавал манай байрны хундам гад бага газар цусуларч магад газар нь суларч магадгүй нурах аюулт болно. Бас энэ байр баригдахад манай хоёр байрны наран тал руугаа харсан бүх айлын нарыг нэг мөсөн хаах болно. Энэ талар сурвалжлаад өгөөч гэгээд дахиад бас нэг далан нураах гэж байгаа юм асуудал ороод ирж байгаа. Одоо нураачч байгаа. Хяналт гэдэг юм аа хэрэгжүүлээчэл гэдэг л нэг л тохиогдож байна тийм үү? За өнөөдөр мэдээллийн өглөө цагийн сайт хөрөнгө орлогын мэдүүлгийг аймгийн засаг дарга нар яаж гаргасан бэ гэдэг тайлан танилцуулж байна. Аль аймгийн засаг дарга нар ямар хуу хэмжээний хөрөнгө орлоготой байдгийн бэ гэдэг мэдээллийг өглөөгөөс үзээрэй. Өнгөрсөн онд нийт орлогоор тэргүүлж байгаа 5 засаг дарга. Орхон аймгийн засаг дарга дангаас өрн 57 тэрбум 941 сая төгрөгийн орлогот. 57 тэрбум. Бараг үндсэндээ 58 тэрбум. Гишүүдээс бүр суг явцсан юм гэсэн. Аймгийн засаг дарга нь гишүүдийн хэсэг хэд байсан? 30 хавцаа байсан мэт дээдл нь. Хамгийн дээд нь 76 байсан багш батгүй гишүүн. Ийм болцсон юм байна. Тэгээ Говьсүмбэр аймгийн засаг дарга Одсэр 10.8 тэрбум. Дундгов аймгийн засаг дарга Од Эрдэнэ 7 тэрбум 390 сая. Завхан аймгийн засаг дарга Жамнтив 4 тэрбум 600 сая. Төв аймгийн засаг дарга Баярбат 4 тэрбум 300 сая төгрөгийн орлогоор тэргүүлчихэ. За ингээд жилийн хамгийн их орлоготой засаг дарга нар энэ хүмүүс, энэ тав. За чи энэ дээр нэг сони юм харъя. Хамгийн баг орлоготой. Засаг дарга нарын хамгийн баг орлоготой тэрбум 500 сая биш үү? Тэгээ энийг баг орлого гэж нэрлэж байгаа. Тэрбум 500 сая төгрөгийн орлого олсон Увс аймгийн засаг дарга Цэнцүрэн баг орлоготод нь тооцогдож байна. Яаж амьдраад байгаа юм бэ бидний? Тэгэхэд үнэн үнэмлэхгүй болжээ. Тэгэхэд одоо Монголын одоо нэлээд том хэдэн үйлдвэрүүдийн эзэн гэж ярьдаг Жэнхэ Батлаг их 20 сая төгрөгийн орлоготой гэж Ажнаа Бат Эрдэнэ гишүүн гэхэд 35 сая төгрөгийн орлоготой гэж мэдүүлсэн байсан.
сая төгрөг нь шүү. Тий, сая төгрөг. Тэгэхэд энэ найзуудын чинь зүгээр хамгийн бага орлоготой нь хэд тэрбум 500 сая биш. 1 тэрбум 500 сая жилийн орлого. Гэхдээ энэ засаг дарга нар юу хийдэг хүмүүс юм бэ? Үнэхээр эсвэл төрийн төлөө өгтөл яваад цалингаа цуглуулад ийм болоод байдаг юм уу? Аа. Эсвэл одоо яад гэм би юу гэж гайхад. Энэ ч одоо их хурлын гишүүдээсээ тасарчлаа шүү. Бахан хувьцаа эзэмшдэг л гэж. Гарант юм байл шүү. Юм байт юм. Тэгээд одоо юу гэсэн нэг засаг дарга гэхдээ 4 машинтай. Аа. Тэгэл ер нь дунд чинь 3 машинтай. Энэ нөхцөлд нэг Land 200, нөхцөлд нэг 5-тал, нөхцөлд нэг Benz. Аа. Аймгийн засаг дарга хүн одоо яад гэм. Тэгээд ингээд янз янз юм ярих гэхэд хувийнхаа мөнгөөр авсан шүү дээ. Асуудал үүсгэж болтго. Тэр хувийн мөнгөө яаж олоод байгаа юм бэ? Гол нь би юу гэсэн хөрөнгө орлогын мэдүүлэг гэдэг ямыг тоог нь бид нар харахтаа үнэхээр сонирн биш байна. Тийм ч дээ. Тэр бүм 500 сая төгрөг олсон засаг дарга, аймгийн засаг даргаас хамгийн бага орлоготойд нь тооцогдож шүү дээ. Энэ тоон сонирн биш байхгүй юу? Энэ мөнгөө яаж олж байгаа юм бэ гэдэг тэр дэлгэрэнгүй хэрэгтэй биш. Юу ихэлдэг? Ямар бизнес хийдэг? Тэр нь яаж яаж орлого олдог юм? Энийг нь танилцуулахгүйгээр хамгийн их орлоготой нь бол 57 тэрбум юм байна. Хамгийн бага орлоготой нь тэрбум 500 сая юм байна. Гэдэг тоо бол одоо бидэнд хэрэггүй шүү дээ. Өглөө цагийн дээр их сурвалжтайгаа байгаа энэ мэдээл. За, онцлог мэнийхэн тэдийг шалгуулна гэж. Гар утас сэлбэг хэрэгс судалтмаар дуулах засвар үйлчлэгийн хэрэглэг зэрэг хэрэглэгчдийн хамгийн их ханддаг газар бол тэдий. Харин үйлчлүүлэгч хэрэглэгчдийн хамтлалыг багтаа бол сонсдоггүй. Энэ монопол байдал газар авсаар сүулдэ. Одоо энэ юу гэсэн гимт хэргийн үүр урхаа болж байна. Тэгээд юм. Гар утас хулгаалдаг бүтэн сүлжээ те. Аа. Тэнгэр дүүдэр нь зогсоод янз янзын байдлаар утас авна зарна гэж яддаг усуд бол бүгд ийм сүлжээнд орсон. Энийг ямар ч байсан өсөлтөөний байгууллага шалгаад гаргасан зөрчлүүдийг нь танилцуулаад битүүмж нь алдагдсан буюу одоо тэр одоо хулгайх байж болох тэр гар утсыг зарж бордуулахыг нь хориглосон шүү дээ. Энэ шийдвэр нь бас хэрэгждэг. Аа. Эн дээр бол дахиж одоо хуулийн байгууллага шалгалт оруулах гэж байгаа гэж байна. За Батцуур гэж чихэн өчтөр битээр ярьж ирсэн юм а. Ёсоор боллоо. Батлан даалтад гарах юм байлгүй. За. Өнөөдөр гарна гэж энэ одоо баг гарч байгаа байлгүй. Амжилт боллоо. За амжилт боллоо. Тэгээд намын дараа өдөрлгүүдэд нэг захиа биччмээр юм байна. Бус тусууд ч гэсэн юм жишг болгож аваарай. Би энд үнэхээр гитсүү байна. 40 тоног гэсэн үнэхээр эвгүй байна. Намаа гаргаж аваач гэгээд намын дараа руугаа намынхаа өдөрлөх зөвлөл рүү ингээд захиа биччихэр тэгээд гацдаг. Энд чи өчигдөр захиагийн бүлэг ярилцсан шүү дээ. Ардчлал намын бүлэг өчигдөр ярилцсан 3 цаг гарав. Батцуурыг яах вэ гэж ардчлал намын бүлэг хурлцсан. Өнөөдөр суулж. Ийм хурдтай. Энэ шийдвэр гүйцэтгэх байгууллага майгуулах гэж Монголд ер нь хэрэг байдаг юм. Ойм болчихно. За энэ дээр өглөө цагийн сайт төрийн бас байгууллагуудын нэрээр төрийн өмчийг ловёрцсон тас зэвэг нарын бүлэг этгээдүүдийг шалгаж эхэлсэн мэдээллийг тавила. Улсын төсвийн хөрөнгөөр санхүүждэг батлан хамгаалахад туслах нийгэмлэгийн олон тэрбумаар өмлөгдөг төрийн өмчийн үл хөдлөнг олон гай газрыг батлан хамгаалахад туслах нийгэмлэг хэмээх төрийн бус байгууллагын удирдлага болох тас зүг болон төрийн хамаатан сатан хэсэг этгээд луурийн аргаар хувийн болгоцлыг авлигатаа тэмцэх газар эрүүгийн цагдаагийн газар шалгаад эхэлсэн гинэ. Гэмт этгээдүүд луурийн нэрийн нарийн арга хэрэглэн төрийн олон тэрбумын хөрөнгийг хувийн өмч болгон ашиглаж байсныг төрийн өмчийн хорооныхан болон харьяа яам агентлагийнхан хүртэл мэдээгүүдийг хүргэсэн байна гэж. Энэ батлан хамгаалах салбар дахиад мөнгө угаадаг. Янз янз одоо энэ чинь бүр төрийн бус байгууллага байгуулж авчгаад төрийн өмч рүү яваа орчдөг болсон юм шиг. Улс нь яаж дампуураад дарга нар яаж баяжаад байгаа юм бэ гэдэг жишээ. Өнөөдөр энэ чуулганы нэг цуралдаан дээр чи өнөөдөр ордоо орсон тийм. Өдөржингөө хэрэлцэн нэг хэрүүл энэ байхгүй. Хоёулаа хоёр нам засаг тамтрахтаа өрийг нэмэхгүй л гэж орсон. Өнөөдөр тгсэн чинь ичихгүй юм яриа сууж. Одоо нэг үрийн таацаа нэмэхгүй гэдээсэн чинь арахгүй байдалд орлоо шүү гэд нэмэх гэж чадахгүй байсан юм бол тийм амлалт юу нэмэр хэрэг үйсэн юм. Өнөөдөр шуулган дээр яг ярилцчих шүү гэсэн ярилцлаа лээ. Сонсчих. Энэ гэрээнд чинь
болсон өнгөл ардын засаг ардын намын засгаас гарах учир. Тэгэхээр өрийн болсон цаасан дээр 58.3% дотоодын нийтлэгтээ 58.3% тэнцэл байгаад гэдэг. А үнэн хэрэг дээр цагаан сарын битүүний шинж бид нар улсын өмчт ажих төрийн өмчт ажих нэг жиг доногдөг зээлийг улсын өрөөс гаргасан. Одоо эрчим хүч төмөр замдэр засгийн газрын гарах баталгаа гаргахаар орж ирсэн. Энэ дахиад бид нар өөрөө өөртөө хуурч байгаа гэсэн. Яагаад вэхээр олон улсын байгууллагууд ирнэ. Зээлч зэрэг тогтоо. Биднэр цаасан дээр юу ч бидснээс үл шалтгаалаад бид нар засгийн газрын баталгааг өрөндөө л оруулсан шүү. Сонсоочи. Чуулган дээр яг ингэж яригдсан. Одоо Монгол улсад өрөө нэмхээс өөр арга алгаа гэдэг байр суурь дээр олон гишүүд байна л да. Яагаад гэхээр зэрэг бид нар одоо гээл нөө том томоохон төслүүдээ хөдөлгөнө, явуулна гэж ярьсаар аваад хөрөнгө оруулагчдад үргэцсэн. Хөрөнгө оруулагчид орж иртэл одоо 2-3 жилийн хугацаа байна гэдэг зүйл яригдаж байна. Тэгэхээр хөрөнгө оруулалт орж ирэхгүй болохоор Монгол улс мөнгөгүй болно. Тэгэхээр одоо ганц арга зам нь юу гэхээр үр тавих. Тэр үрийг нь хэн дарах юм гэдгийг одоо итэр ярьж чадахгүй. Иймд нэг ийм гоё юм болоод байна пүүзээ хамгийн гол нь. Юу гэхээр зэрэг одоо сайн хилээд байж тээ. Цаасан дээрээ 58.3% нь бариад байдаг. Аа. Тэмэц. Дотоодын нийт бүтээгдэхүүний 58.3% та үр өсөөгүй байна л гэдэг. Үнийн хэрэгтэй нөгөөдхөө цаа амьдрал дээр болохоор хэд дахин давалцсан байхгүй. Аа. Сайн хэлж шít. Төрийн өмчит компаниудын зээлэг гэхэд Монгол улсын өрөөс чөлөөлчихөж шít. Тэгээ хин төлөх интриг. Одоо энэ төмөр замыг бас тагчих. Төмөр замын бүтээн байгуулалтад шаардлагадах 1 тэрбум ам долларын зээлийг засгийн өрөнд тооцохгүй гэж би яг ярьж байсан биз? Яг ингэ тооцохгүйгээд оруулаад ирчихсэн. Харахаар ингэ л нөө өрн өсөөг. Үнийн хэрэгтэй нөхцөл байдал нь ийм болсон байхгүй. Яг л нөө хувьцаа шиг л байхгүй. Харагддаггүй нөө хувьцаа надаа баригддаггүй харагддаггүй. Тэгээ нөгөө төхний ашгийг л яриад идэв. Ийм хэлбрээр л явдаг юм байна. Ингэсээр байгаа л ийм болсон юм. Үдийг хүчсэн юм. Одоо тэгээ тэр дотоодын нийт бүтээгдэхүүний хэдэн хувьд хүрснийг хэн ч мэдэхгүй. Дахиад нэмэх гэж байгаа өрн хэдэн хувьд хүрэх гэж байгааг бүгд мэд. Ер нь энэ найзуудын үрийн таазыг 50 дотоодын нийт бүтээгдэхүүний 58.3% барья гэж барьсан өөрө болж исэн тоо юм уу? Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ талаас илүү хувийн үр байдлаар зохицуулахыг хэвийн гэж үзээд явсан юм эхнээсээ. Одоо энэ дэр чи харж байгаа. Энэ аврын одоо ерөөсө гол улс төр энэ болно. Ардчилсан нам үр нэмэх гэж бид нар засгаас гарлаа гэдэг нэг ийм шалтгаан. Өдөр тутам одоо яг ийм хэрүүл явна. Чи өнөөдрөөс эхлээд ерөөсө хараа. Энэ юуроос эрт 7 оногийн гол туйл юм бол. Наардын намчин засгаас гарна гинэ гээ. Нөгөөдүүл нь гуйгаал те. Эцсийн бүлэгт та нарын үр авах авахгүй дээр маргалдах энэ ус төрч нь. Үнэхээр бидэнд бол сонирн биш байхгүй. Ийм дампуу төрийн бодлого чинь бидний амьдралыг бүр өөрөө тоогоо хүмрүүлж байгаа дайлах болчоод байна гэдэг ийм л зүйл харагдаад байна. Аа. Байна да хөө тэгэл. За зарим сэтгэлээсээ бас явуулж байна. Америк нэгдсэн улсын Канзасаас шууд үзэж байна. Та хоёртой бол Монголын ард түмэндээ мэд түргэж байна гэж байна. За. За Улаанбаатарт нэг дүүрэг байж хонхор хөгжихгүй юм а. Энэ ямар учиртай юм болоо гэдэг. Налах Улаанбаатар хоёрын дунд л үүдэг хонхор одоо хөгжихгүй байна л гэсэн гомд ирж байна шүү. Ардс намынхан болио ардын амьдралыг хүн шиг биш нохой шиг амьдруулах гэж байна штэ. Ичих нүргүй байдаг юм бахтаал гэж байна. За үүнийг үүшээд өөрөө 50 тэрбумаар 50% хаус барихын оронд 2500 залуу өрхөний 8% зээлийг шийдмээр байна. 100 сая зээл авах залуу өрхүүдийн зээлийг 20% төр дээрх мөнгөөр батлан дахад 2500 залуу өрхөний зээл шийдэгдэх боломжтой. Ийм тооцоог олигархууд мэдчил байгаа. Харин тэд ойлгох гэх хүсгүй байна. 50 олигарх тийжсэнс энэ нь шудраг босуу. Аа. Жуга юм аа. За энэ нам ялалт байгууллаа л гэдээх юм юуг ялаад байгаа юм бэ? Дайснаа юу? Үүнээс чухал асуудлууд байхад нам ялалт гэж хөөцөлдөд байгаа юм. Энэ хитэн намууд 25 жил Монголыг самарлаа штэ. Улс төрийн нам гэдэг авилгалын систем дард түмэн яас их дуртай юм бэ? Нам яллаа л гэдэг юу ялаад байгаа юм бэ? Дайнд ялаад байгаа юм уу? Хөдөө орон нутагт газраа хөндөлөд одоо бүр нийслэлээ хөндөлөд эхэллээ. Одоо тэгээд хаана амьдрах вэ бид гэж. За шүүхэн шийдвэр гүйцэтгэх алба бид сонирн байгуулга байна. Би хүнд мөнгө зээлүүлээд жил гарan боллоо. Шүүхээс алдан төлүүлэх гэсэн шийдвэр гараад жил боллоо. Ямар ч төлүүлэх талын арга хэмжээ авсангүй манай хуйланд өөрийн нэр дээр өмчгөө бол яаж чадахгүй юм. Нөгөө өртөө хүн маань машин унаад л яваад идэг. Хэлэхээр өөрийнх нь нэр дээр биш аавын нэр дээр байна гэж лоуерсдик давраад байна. Цагдаад өгч ирүү үүсгүүлэх гэхээр өгнө гэж байгаад л хүнд ирүү үүсгэх боломж байхгүй гэх юм. Хитэн ч жил өөхгүй явж болох юм байна л гэж. 18 цаг 20 минут болчихсон байл. Энэ бүрээд нэг хэсэг орм рекламын сурталчилгаа байгаа. Эртхүү үзчихэд хөө. Амар үйдгий.
Араас нь захиа зана санал сэтгэлдүүдэд уншихад чөлөөтэй ууж байгаа амар байдгийм байлээ. Тэгэхээр реклама эртгэж үзэж. Samsung Galaxy S6, S6 Edge. Гол үзний дараагийн хөрсний хөнгөлөлттэй үнээр аваарай. Mobicom. Уутаа цуглуулж, адтан болж, бэйжэнд хосороо аялцгаая. Омхар. Алах чихэр компани. Coca-Cola, жижигтэй нэг кэ. Та ундаага угаад жижиг оноо аваарай. Ундааныхаа бүглэн дурах кодыг 1415 дугаард мессеж ирүүлгээд таваас 1000 хүртэлх жижиг оноо авах боломжтой. Цуглуулсан жижиг оноогоор Unitel-ийн үйлчилгээндээс хэрэглээндээ тохируулан аваарай. Ад жаргалын амттай жижиг. Хизгарыг давсан. Samsung Galaxy S6 Edge болон Samsung Galaxy S6-г Unitel. Зөвхөн Unitel-ийн хэрэглэгч танд 12 сарын туршид сар бүр ашиглах 2 GB дата эрхийг бэлтгэж байна. Unitel. Заах уу, дансаа цэглэнэ. Ух, бүтэн сарын турш 3 хүн рүү үнгүй ярина. За. Давайд хэнийг сонгох уу? А би чамаг сонглоо. За юу гэжтэй би чамаг? Unitel-ийн урьдчилан төлбөрт үйлчилгээний хэрэглэгчэд 3000 төгрөний картаар дансаа цэнэглээд хүссэн 3 хүн рүүгээ бүтэн сарын турш дуудлага, мессеж үнэгүй хийх боломжтой боллоо. Минийхо ээжийгээ сонго. Намайг та Unitel-ийн ямар ч хэрэглэгчийг сонгож болно. Харин та сонголтоон зөв хийгээрэй. Unitel. Эрч хүчтэй, эргүүлэгт бүтэцтэй Omog танилцуулж байна. Зөвхөн нэг л угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Омо зөвхөн ганц угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Unitel цэгийн сайтд тавтай морилно. Хэрэглэж та заавал үйлчилгээний салбар орох шаардлагагүй боллоо. Та өөрийн утасны дугаараар бүртгүүлэн сайт руу нэвтрэн орсноо. Гар утас, Univision төхөөрөмж, шин дугаар худалдан авах болон Unitel, Univision-ийн төлбөрийг 5-10% хөнгөлтөй төлөх боломжтой боллоо. Мөн та өөрийн дугаарын болон IPTV хэрэглэг хянах, нэмэлт үйлчилгээнүүдэд тохируулах, Wi-Fi нууц үгээс өгөх, бүх кодоо харах зэрэг үйлдэлүүдийг хийхэд илүү хялбар боллоо. Харин төлбөрийн мэдээлэл хэсгээс та авч үү үйлчилгээнийхээ төлбөрийн дэлгэнгүй мэдээлэл түүхийг харж онлайнаар төлбөрөө төлөөрэй. Хэрвээ танд тусам чиргэлтэй бол хүссэн газраасаа үйлчилгээний ажилтнтай чатаар холбогдорой. Unitel-ийн үйлчилгээг нэг дороос Unitel зэг эмээн. Дархлаа дэмжих вэб чийцээ. Ханаад эдгээж ходоодны өмсөл ангаан улаан ганы хамттай вэбжтэй эрэгтэй эмэгтэй хүүхдийн хөдөлгөөний хамгийн том гэр бүл Улаанбаатар ихтэлгүүр. Монголд хөдөл байгаа хийцгээ арьсан Улаанбаатар ихтэлгүүр. Эрч хүчтэй, эргүүлэгт бүтэцтэй Omog танилцуулж байна. Зөвхөн нэг л угаалтаар олон төрлийн толбыг арилгана.
Омо зөвхөн ганц угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Эрэгтэй эмэгтэй хүүхдийн зохилын хамгийн том эрт үйлч Улаанбаатар Дэгдэлгүүр. Монголд хөдөл байгаа хийсгэн арьс Улаанбаатар Дэгдэлгүүр. LG Ultra HD TV төгс дүрслэлийн ертөнц. Улайлт холголт нуралтаа сэргийлэх болон эмчлэх зорилгоор жихийг солих бүртээ Bipantene тосон төрөлхийг хэрэглэдэг. Bipantene арьсны гадаргуунд хамгаалах бүрхүүл үүсгэж, найрлагдах витамин B5 нь арьсны түлжилтэнд тустай. Bipantene эх хүүхдийн эрүүл зөөлн арьс. Дархлаа дэмжих Red Chicha. Ханаад эдгэж, ходоодны өвсөл анхаан. Улаан гами хамтай Red Chicha. Хизгарыг давсан. Samsung Galaxy S6 Edge болон Samsung Galaxy S6-г Unitel. Зөвхөн Unitel-ийн хэрэглэгч танд 12 сарын турш сар бүр ашиглах 2 GB дата эрхийг бэлтгэж байна. Unitel. Юу ан бара? А сумнда 2 өгшөндөө харь байр худалдаж авах санаатай. Дахиад уу? Дахиад. Атмар 24 ч 5 давхар болсон шүү дээ. Манай суманд 2 дахь байрныхын захиалгын эхэлж гисэн байна. Би харин тэнчээс дэлгүүрийг ажилуулчих санаатай л бас. Чи юу? Би. Очи болоо очтээ ши одоо ингэ. Чи бос. Алё. Алё айдаа татчих шоор. Дархлаа дэмжих Red Chicha. Ханаад эдгэж, ходоодны өвсөл анхаан. Улаан гами хамтай Реджи Цай. Торгомсог эссенцийн чийгшүүлэгч, дэлхийн алдартай сүрчгийн танцаг үнэрийн хосол анхуудаа шинэ Юк Саунд. Дур бодан булбар арил, ангилуун цайхан үнэр. Ердөөл бицхан люкс. Шинэ люкс торгомсон мэдрэмж. За хөө, дансаа сэргэлнэ. Ух, бүтэн сарын турш 3 хүн рүү үнгүй ярина. За. Заавч хийх сонхо. А би чамаг сонглоо. За юу гэжтэй би чамаг? Unitel-ийн урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгчэд 3000 төгрөний картаар дансаар цэнэглээд хүссэн 3 хүн рүүгээ бүтэн сарын турш дуудлага, мессеж үнэгүй хийх боломжтой боллоо. Миний хөө ээжигээ сонго. Намайг сонго. Та Unitel-ийн ямар ч хэрэглэгчийг сонгож болно. Харин та сонголтоо юу хийгээрээ? Unitel. Бородино талх том хар талх чихэр компани уута цуглуулж адтан болж бэйжинд хосороо аялцгаая. Мобизоны шинэ 29 зүүн төрөний багц Мобиком. Вита коллаген. За хамтгаад баярлалаа үзэгчтэй. 18 цаг 28 минут болсон байгаа мэн. Монгол коммент хайгууд дээр сэтгэгдлүүд нилээд ирж байгаа. Хэсэг сэтгэгдэл явуулаад ирээрэх үү? За та хоёр дамжилт үсээ бэлгээ хаа таа шүү гэсэн байна. Шар хадны эцсийн буудлаар буудлаар байгаа ихтэй эмхтэй аригчд төмөр унтраагад аригчдыг төмөр унтраагад ажилч явуулаа чи. Энэ дөглөнөөс орой хүртэл аригдах юм аа. Холбогдох хүмүүс нь хэлж өгнө үү гэсэн байна. Нийслэлийн ерөнхий төлөвлөрийн газрын зөвшөөрлөгдөг хурал дээрээс боломжгүйгээд гаргасан барилга нь дараагийн хурал дээр нэг даргын нөлөөгөөр боломжтой гэж шийдэгдээд байдаг гэсэн. Тэнд ажилтдаг хүний яриа шүү. Жуан сайхан билег өр нэмэгдүүлэх хууль зүтгүүлээд байх юм а. Эрчим хүч төмөр замын өрийг
төрийн орд үрд тооцгүй гинэ. Ийм хүн байх уу? Зүгээр л хутлаа сайхан хүн хуурч зээл авч өр нэмэх гэсэн хууль байна үст дээ. Ине төрмөр юм аа гэсэн ба. Оюутны дал хизээ буух юм болоо гэж байна. Хүний хөдөлмөрийг шулааж барилгын компаниудад арга хэмжээ авах хэрэгтэй. Өчигдөр 90 интернэшнл компани барилгын хашаанд өргөгч кран суман дээрээс цалинга аваагүй цалин өгөхгүй байна гэж амиа хорлох орлого хийсэн гэсэн. Гэж шүү. За оюутны 7200 баталгаажаад 2 сар боллоо өгөхгүй болсон юм болов уу гэсэн байна. Өгөхгүй гэсэн юм яриаггүй өгөн ч гэсэн юм яриаггүй л нам гүмэл байгаа. За талх чихэр компани Мишель талхны үн нэмэгдсэн байна. 1200 төгрөг байсан 1300 төгрөг болжээ. Амьдрал хэцүү байхад яагаад юмныхаа үнийг нэмээд байдаг юм болоо? Яаж амьдрах болж байна? 100 төгрөг гэсэн мөнгө үздээ. Аа. Гэсэн байна. За Хөвсгөл аймгийн Мөрөн сумаас 9-р баг иргэн иргэн Ламжов Монгол коммент нэвтрүүлэгт нэг захиа бичсэн юм байна лээ авлаа. За та хоёр минь сайн байцгаана уу? Та хоёр биеэ сайн хамгаалж байгаарай гэж Монгол хүн одоо хэл бичгээд дэдлэх хэрэгтэй шүү. Альва нэгэн ус гүрэг хилээрээ ялгагдаж явдаг юм аа. Тийм учраас Монгол хэл бичгээ одоо дэдлэж сурахгүй юм бол ямар нэгэн орон эзлэж авах гээд байна. Монгол улсын иргэн үндсэн хуулиндаа захирагдаж байх ёстой. Та нар хуулиа зөрчөөд байна штэ. Улсын эрх нь иргэндээ байдаг юм шүү. Тийм учраас энэ 76 гишүүн хууль болон бүх юмыг дураараа батлна гэж байхгүй. Аймаг сум багийн хурал хийлгээд тэр багийг бүх иргэдээс нь саналын асуумар байд. Хөдөө аж ахуйн яамны сайд Эрдэнэ энэ хүн хөдөө аж ахуйн мэрэгжилттэй юм уу? Мал судлаач хүү юм уу? Мал малчин хоёрын амьдрал мэддэг ийм л хүн хөдөө аж ахуйн сайд байх ёстой санагдаж байна. За Хөвсгөл аймгийн Мөрөн сумын иргэн өндөр настан Ламжав гэдэг хүн байна гэсэн байна. Тэгэд захиагаа ингээд Монгол хэл бичгээ аваа гэсэн уриалгыг бас Монгол коммент нэвтрүүлэгт хаягдсан хаягаа бас Монгол бичгээрээ бичээд ингээд ирүүлсэн юм бай. Танд баярлалаа. За За заавал уншаад өгөөч ээ. Сөнгөн хайрхан дүргийн 22 дугаар хороо дахилтын задгай гих газарт тог тавьж өгөхгүй 3-4 жил болоод боллоо. Уншаад өнгөрөх биш цааш нь хэрэгжүүлж асууж энтер болох арга байхгүй юу? Хаа байсан 500-600 м газраас айлаас гуйж авч амьдрах хэцүү юм аа гэсэн байна. Тог захилгаангүй бас нэг хэсэг гачууртын тийшээч олон айл өрхөд байсан. Тэгэл тог захилгаанд холбогдвол нуудахгүй холбогдох байх л та. За сайн мэнүү зориг зүрхтэй гарч ирсэн жавхлан хайчихгүй мөнх хоёрын араас орчих уу цагаанаас мөнгийг авчих уу яагаад чимэг болох сурлаж өгөөч ээ Монгол улс бөөндө бүлгэлж идчихэд шоронд хэд тоноосон нэр зүйлгээд гаргаж авдаг засаг бий болчих чээ хувааж ицээр одоо өнгөрлөө гэж байна. За Эрдэнэс 5 толгой хувьцаа 1072 байх ёстой үсттэй гэтэл хувьцаагаа шалгахаар 1063 гэж гараад байна гэсэн байна. Бас хувьцаа байгаад байгаа. Байгаа хүмүүс бас байгаад байвал бас болоо шүү дээ. За Баян Зөвхөн үргийн 2 дугаар хороо тарихийн 1 дугаар хэсгийн орчин суугч иргэн Бумдорж Жос гэж байна. ТВ телевизийн Монгол коммент нэвтрүүлэгт гэж хаяглаад дараагийн захиаг өччихөө. Энэ нэмэгтээ Чингисийн буруу талаас нь уушаад байгаа хүндэлтэй байсан тийм билүү. За сайн байцгаана уу та бүгдэд ажлын амжилтыг хүсье. За танаа нэвтрүүлэг Монголын ард түмний жинхэнэ хэмригийн сэргээдэг нэвтрүүлэг шүү гэж 1990 оны сүүлээр Халтар царайт киног үзэх гэж бараг л замын хөдөлгөөн зогсох шиг болдог. Одоо комент үзэх гэж бараг хүмүүс яарангүйч телевизэн өмнө суудаг болсон шүү гэж. Баярлалаа. За бэлгээч Монголын жирийн ард иргэдийн өмнөөс яаж бухимдаж ярьж суудгийг чинь хараад маш их өрөвдөх юм аа. Гэтэл усын хөрөнгөөр баяжигчд чамайг харахаараа энэ муу бидний муу мухаг ард олонд илчлэх юм яа ятэ гэж боддог байх та гэж. Ганцхан санал хэлчихье гэж. Манай Монголд янз бүрийн шашин бөө үзмэрч томч барайч илээч гих мэт хүмүүс зүйл зүйлээрээ дэлгэрэх боллоо. Улс орн минь хямарч үр зээл өвчнд баригдаж эцсүүлдээ их гүрний хараатай болчих гээд байна. Их оронгуй болчих гээд байхад ашгүй тэнгэрийн түлхүүр нэртэй дээд тэнгэрээс л одоо хүмүүс ирээд ийн гэнэ үү? За бас зарим юм ингээд гаргаж уншиж чадсангүй ямар ч үйсэн л одоо энэ бөөмөргөлийн шашны энэ олон усгуудыг л багч болов жоохон хямд зохицуулдаг байгаа ч ээ л гэсэн санаачлаг юм байна. За нэг ийм зураг ирсэн байнамаа. За. За энэ нан уул ингээд сайхан өнгөлөн талталтай зураг л юм байна л да. За. За харагдах нь үү? Нөхцөлөлтөл төр бол нэг цаад байшин нь бол нэг ийм байшин. За наагуураа нэг иймэрхүү байдалтай. Тэгээ ийм л нөхцөл байдал байна гэдгийг л харуулдаг юм л та зүгээр наана бол ийм сайхан барилгууд яг цаад чанар нь бол ийм барилга байна гэдгийг л манай нэг үзвч маань явуулж дээ одоо бол ийм л юмд амьдарч байгаа юм байна дөө шин энээсээ 7 дор байгаа байлгүй дээ л гэсэн байна. За энэ өдрийн минь түргийа тэтгэврийн насыг хойшлуулж хэрэггүй юм шиг санагддаг а одоо цагт
хүний амь хэврэг болжээ. Шимтгэл төлж төлж тэтгэрт орж чадахгүй нас барах нь их юм. Ядаж үлдэж байгаа арга эртэнд тэтгэмж болоод өгөх хэрэгтэй штэ. Томчууд дүр нэмж өөртөө идэд мэд өгөх юм олдохгүй газар шороогоо худалдаадах харийн орны иргэшилд орох нэ. За энд нэг захаа Баянзүрх дүүргийн 1-р хороо 12-р хороолт 21-р байрны 6 тоотоос шагдраа өгтө мэгмарч өгч. Монгол коммент нэвтрүүлэг бэлгээ пүүжэ нарт гсэн байна. Авлаа. Ийм захаа байна хөө. За. Коммент нэвтрүүлгийн 2-р дэгжийн Баянзүрх дүүргийн 1-р хороо 12-р хороолтын 21-р байрны иргэдэс энэ захтлыг бичиж байгаа маа. Бид энэ байрлалда 1967 оноос эхлэн амьдарч байгаа. Манай байрны сансрын түнэлийн ард талд байрлалдаг юм. Манай байрны урд талд сансрын түнэлийн хойд талд хэсэгхэн газар иргэд амьдарч амарч суудаг. Тэр орчмын хорооны иргэдүүд, өндөр наснууд биеийн тамир хийдэг, хүүхдүүд нь тоглодог ганц газар байдаг юм аа. Энэ газар дүүргийн хөрөнгө оруулалтаар 2011-14 онуудад олон сая төгрөг зарцуулан тогтчуулж, чийрэгжүүлэгт хөрөмжүүд хүүхдийн тоглоом суурилуулж, орчны газрын модыг зүлэгжүүлэн цэцэг тарж, хүүхэд хөгшиж амарч суух чөлөө цагаан өнгөрөх таатар орчныг бүрдүүлж өгсөн. Гэтэл уг газрын зүүн хэсэгт иргэн хямдарч газрын тухай хууль нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолуудыг зөрчиж 3 давхар барилга барьсан ба уг барилгын ажлыг зогсоох гэд иргэд бид тэмцээд дийлээгүй ба энэ газарт одоо баар ажиллан иргэдийн амгалан тайван байдлыг алдагдуулах боллоо. Манай сансарт байшин тойроодл баар зочд буудал зэрэг үйлчлэгээ цөөдөггүй байхад үүнийг дагаад архитект гимт хэрэг газар аваад байдаг юм а. За иймд энэ асуудлыг холбогдох газарт нь дамжуулж энэ хууль бус үйлдэлийг таслан зогсооход туслаач гэж бид хүсэж байна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуул бичсэн үргэлдлийг хавсаргав. Баянзүрх дүүргийн 1-р хороо 12-р хороолын 21-р байрны иргэдээс гэсэн байна ингээд. Сансарт бол нэрэ баар цөөдөг л үүнд. За энэ оны 7-р сарын 1-ээс өдрөөс нийтийн тээвэр цахим карт уншуулсан зорчиж эхлэн гинэ. Энэ их айтаахан санагдсан дэмжиж байгаа шүү гэсэн. 7-р 5-р сарын 1 гэлүү. 5-р сарын 1 гэсэн 7 сарын 1 ингээл янз янз л юу мессежл яваад байна. За. За сайн байна уу? Насны зам компани 10 сараас хойш цалингаа өгөхгүй нэ. Ажилчтанд амжилт хэцүү байна. Цалингаа хурдан тавиач ээ. Төвөрт ажил амжилтгүй яа гэсэн сэтгэл хөдлөрсөн байна. Сонгойрхон дүүргийн 24-р хорооноос өндөр насны тогооч гэдэг хэрэг нэг захаа битсэн юм байна. За олон түмний санаа бодол болсон зарим зүйлийн талаар саналаа хэлье. Хүн хэдий ухаантайч хэлхээс наашгүй цаас хэдий нэмгэнч цичгээс цаашгүй гэсэн мэргүү үг байдаг. Иймийн тул хүү бэлгээд зарим зүйлд санаагаа хэлмээр санагдлаа. Уучлаарай хүмүүс. Та хоёрын явуулж байгаа мэдээлэл олон монголчуудын сонсдог хамгийн чухал нэвтрүүлэг шүү. Харин нэвтрүүлгийн цагаа зөв ашиглаж задлан тайлбарлахтаа оновчтой тодорхой олон дахин давтаж нуршихгүй ярьж баймаар бай. Бэлгээ арай их нуршдаг. Хайрын цагаа их алдаж байгаад анхаараарай гэж энэ. За анхаарч гэчихэе. Товч байх гэж тодорхой байх гэж та бүдийнхээ саналыг авлаг уу яах вэ? За яг одоогоор ирсэн сэтгэл байхгүй. Гэхдээ энэ завсрыг ачлаа мэдээлэл дуулах чий тээ. За. Шүүхийн шийдвэрлэлийн нөө ирсэн хуулийн хууль ирсэн шийдвэрлэлийн өрөөнд одоо нэг архи согтруулгандаа үйлдвэрлэх асуудал архи согтруулт тэмцэх хуулийн төсөл улсын хурлаар хилцэгдэж байгаа юм билээ. Тэгээд энэ дээр ямар асуудал ярьж байгаа гэхээр орон нутгад нь шилжүүлнэ гэдэг асуудал яригдчихэж байна. За. 12 цагаас хойш архи согтруулгандаа зарахгүй гэдэг асуудлыг нутгийн удирдлага өөрөө шийдэх юм байна л та. Одоо нэг цаг хүртэл манах зарж болно. Аймаг аймагаар. Тэ аймаг аймагаар одоо нут дүүрэг болно. 24 цагаар зарж болно. Нийслэлэрэж гэж хэлж болно. Тэр чинь юу гэсэн үг юм? Энэ тэрийг одоо тгий шилжүүлж байгаа юм байна. Дээрэс нь өндөр градустай орхиноос баг өндөр татвар, баг градустаас нь багыг авна гэдэг ийм хуулийн шинжилтлүүд бас хийгдэж байгаа юм байна шүү. За Монгол коммент нэвтрүүлэгтгээ дараагийн захидлыг би задлалчлаа. Өнөөдөр маргааш өөр юм захиа сайн явуулна. Захианд дарагдсан шүү. Сайн байна уу Монгол комменти хоёрахта энэхүү захиа бичиж байгаа өдрийн мэндийг хүргэе. Би танаа нэвтрүүлгийн байнгын үзэгч ээ. Та хоёрыг үргэлж коммент бичиж явуулдаггүй ч банк сэтгэл дотроо дэмжиж явдаг шүү. Та хоёрынхаа ажил үйлсэд нь амжилт хүсье. Намайг хишиг заяа гэдгээ одоо 26 настай танаад хандаж захидал илгээх болсон минь өнгөрсөн оны 5 дугаар сараас эхлэн баруун талын хүл маань явж чадгаа болж хоёр тайг нь орсноо яагаад ингэснэ үзүүлээд асуухад нурууны суулт мэдрэл дарагдсан үүнээс болж явж чадахгүй байна гэх оншиг хилж эмчилгээ тариад хийлгсэн боловч үрдөнгөө өгөхгүй гэтэл 9 сараас эхлэн хүл маань улам өвчин орж бүр тайга тулж явхад хүртэл хүндрэлтэй мөнгөч олигтой шүнж олигтой унтаж чадахгүй хөдөө дааж үргэж нугалж дийлэхгүй болчлоо. Тэгээд бүр сүүлдээ 1-р эмчилгээний үе мөчний эмчилт үзүүлж түнхний зураг авахулахад баруун талын түнх хэдгэгдсэн байна. Яаралтай хагалгаанд орж хиймэл түнх шилжүүлэн суулгах хэрэгтэй. Өөр эмчилгээ авахгүй байхаа гинэ.
энэ зардлын асуухад 4300 доллар, манайхаар 8 сая гаруй төгрөг юм байна. Зарим хүмүүст нь их биш сонсогдохч ажилгүй ээжийнхээ тэтгэврийн 173,000 төгрөгөөр амьдрдаг надад бол маш хүнд цохилт боллоо. Би өөрөө 2 охинтой, том маань 3 настай, бага нь 6 сартай юм аа. Уг нь би залуу хүн, хурдан эрүүл болж 2 охиныхоо төлөө ажил хийж сайхан амьдрахыг маш их хүсдэгэ. Даанч өвчин гэж хэлж ирэхгүй юм да. Надад энэ 8 сая төгрөг асар хол сонсогдож байна. Өлегтөө туслаад өх ахトゥ хамаатан садан байхгүй болохоор үнэхээр хэцүү хүнд байна. Иймд танаа нэвтрүүлгээр дамжуулан сайхан сэтгэлтэй Монголын ард түмэнд хандаж байгаа маа гэсэн байна. Тэгээд энэ хүнд бол нэг 4300 доллар буюу 8 сая төгрөгөөр хиймэл түнх шилжүүлэн суулгах хагалгаа мессежлбар шаардлагатай болж байгаа юм байна. Тэгээд утасныхын дугаарыг хилээд өгч. 8889-34 гэсэн утасны дугаар байгаа юм байна. Тэгээд энэ дугаараар нь лавлж холбогдож асуугаад дансны дугаарыг нь аваад одоо сэтгэлийнхээ өглөг баяныг бас хайрлаж болох нэ гэж. Болцно. Оо за, өнөөдөр ч бас ер нь нэлээд шахуу байгаа юм байна лээ. Хөтөлбөр араасаа шахуу, араас одоо ярилцээд та гэдэг нэвтрүүлэг бас студид шууд хөрөх учиртай хуваартай байгаа юм байна. 18 цаг 40 минут хүртэл өнөөдөр бүргэргийн Монгол коммент нэвтрүүлэг үзэх та бүхэнд үргэлжлүүлж хүрлээ. Санал сэтгэгдэл загтлцаанаага бичиж ирүүлсэн Монголын бүх цензуургүй иргэд та бүхэндээ баярлалаа. Баасангаргийн Монгол коммент нэвтрүүлэг маргааш 18 цаг 30 минуттаа энэ өндөр дээрээс эхэлнэ. Маргааш бол загтлын өдөр гэсэн бүр тустай одоо дид хүмсгэнд ор хүрдэг өдөр байж байгаа учраас энэ олон загтлуудыг бас маргааш илүү төлхөөтэй болныг уншнаа гэсэн бодол байж байна. Өөрөө хэлээд дуусгах уу? За. Монгол комментэд нэгдцгээе. Samsung Galaxy S6 Edge. Холбоотны дараагийн хөрсөлт хэрхэн хөнгөлөлтөө аваарай. Mobicom. Уутаа цуглуулж адтан болж Бээжинд хосороо аялцгаая. Ямар үнийг давах талх том хар. Талх чихэр компани. Coca-Cola жижигтэй нэг хэ. Та ундаагаа угаад жижи оногоо аваарай. Ундааныхаа бүглэн дөрөх кодыг 1415 дугаар руу мессеж ирүүлгээд таваас 1000 хүртэлх жижи оноо авах боломжтой. Цуглуулсан жижи оноогоор Unitel-ийн үйлчилгээнүүдээс хэрэглээндээ төгрүүлэн аваарай. Ад жаргалын амттай жижи. Заах уу, дансаа сэргэлээ. Ух, бүтэн сарын турш 3 хүн рүү үнгүй ярина. Тэ. Заавч хийх сонгох уу? А би чамаг сонголоо. За юу гэжтэй би чамаг Unitel-ийн өржилсэн төлбөрт үйлчилгээний хэрэглэгчэд 3000 төгрөний картаар дансаан цэнэглээд хүссэн 3 хүн рүүгээ бүтэн сарын турш дуудлага, мессеж өнгөө хийх боломжтой боллоо. Минийхө ээжигээ сонго. Намайг сонго. Та Unitel-ийн ямар ч хэрэглэгчийг сонгож болно. Харин та сонголтоо юу хийгээрэй? Unitel. Эрч хүчтэй, хэргүүлэгт бүтэцтэй Омог танилцуулж байна. Зөвхөн нэг л угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Омо зөвхөн ганц угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Unitel цэгийн сайтд тавтай морилно. Хэрэглэж та заавал үйлчилгээний салбар орох шаардлагагүй боллоо. Та өөрийн утасны дугаараар бүртгүүлэн сайт руу нэвтрэн орсноор гар утас Univision төхөөрөмж шин дугаар худалдан авах болон Unitel Univision-ийн төлбөрийг 5-10% хөнгөлтөй төлөх боломжтой боллоо. Мөн та өөрийн дугаарын болон IPTV хэрэглэг хянах, нэмэлт үйлчилгээнүүдэд тохируулах, Wi-Fi нууц үзэсгэлэх, бүх кодоо харах зэрэг үйлдэлүүдийг хийхэд илүү хялбар боллоо. Харин төлбөрийн мэдээлэл хэсгээс та авч буй үйлчилгээнийхээ төлбөрийн дэлгэрэнгүй мэдээлэл түүхийг харж онлайнаар төлбөрөө төлөөрэй.
Хэрвээ танд тусламж хэрэгтэй бол хүссэн газраасаа үйлчилгээний ажилтнтай чатаар холбогдорой. Юнителийн үйлчилгээг нэг дороос. Юнител зэг эмээн. Эрэгтэй эмэгтэй хүүхдийн хувьд хамгийн том эрх зүйл Улаанбаатар Эгтэлгүүр. Монголд хурд байгаа хийсэн арьсан Улаанбаатар Эгтэлгүүр. Ийм л учраас таны бие дагуулагдах уургийн хэмжээг ихсэгдэг уургийн өндөр хавхуулагчтай Ахитонч нэмэгч хэрэгтэй. Таны биеийн жингэл нэмсээр нэмсээр байна. Энэ бол амархан. Ахитон таны биеийн жингэл нэмэгдүүлнэ. Ахитон жин нэмэгч. Багтаа дэмжих Red Cheese. Ханаад эдгэж Ходоодны өмсөл ангаан улаан ганы хамттай Red Cheese. 40% бонустай худалдаа Аз Молд үргэлжилж байна. Та худалдан авсан барааныхаа үнийн дүнгийн 40% хүссэн бараагаа сонгон авах боломжтой. Мөн худалдан авалт хийсэн эрхэм хэрэглэгч таны хүүхэд 4-р сард төрсөн эсвэл анс гэсэн үг орсон нэртэй бол таны хүүхдийг гарын бэлгүүд хүлээж байна. Аз Молийн бонустай худалдаа 4-р сарын 8-аас 5-р сарын 3-ны өдрийг хүртэл үргэлжилнэ. Аз Мол. Шинэ дизайн худалдаанд гарлаа. Таны амьдралын тав тухтай агшин бүрт эрсэлтэл. Хавайн баяр намын супермаркетэд эхэллээ. 40,000 төгрөгийн худалдан авалтанд нэг удаа зөвлөж 8-16-24 болгож улсын эхтэлгүүр, намын эхтэлгүүр, намын Юнайтед эхтэлгүүр болон намын хайпермаркетуудын сонгогдсон барааг хөнгөлөлтөй үнээр аваарай. Оноогоор зөвлөсэй. Эрэгтэй эмэгтэй хүүхдийн хувьд хамгийн том эрсэлт Улаанбаатар эхтэлгүүр. Монголд хурд байгаа хийсэн арьсан Улаанбаатар эхтэлгүүр. Сэлбэкийн ариун цэврийн цаасны гадна талын 200 давхаргын дунд байрлах бат их гадаргуу цаасыг зорч нордгүй болгодог тул түүхэн тасалсан ч ариун цэврийг тань лезергээр хангана. Сэлбэктэй байхад санаа зовх зүйлгүй. Ямар зөөлөн гэж санана. Сэлбэк бүргэж чамтай хамта байдаг. Жирэмсэлэн цагаасаа л эхлэн чанартай бэлтэмлийг л хэрэглэх нь зүйтэй. Нэрэ болон бага насны хүүхдийн арьсанд онцгой арчилгаа шаардлагатай. Улайлт, холголт, нуралтаа сэргийлэх болон эмчлэх зорилгоор жихийг солих бүртээ Бипантайн тусан төрөлхийг хэрэглэдэг. Бипантайн арьсны гадаргуунд хамгаалах бүрхүүл үүсгэж, найрлагдах витамин B5 нь арьсны түлжилтэнд тустай. Бипантайн эх хүүхдийн эрүүл зөөлөн арьс. Торгомсол эссенцийн чиг шүлэгч дэлхийн алдартай сүрчийн танцаг үнэрийн холсос анхудаа шинэ Юк Саунд дур бодан булбар арьс анхлуунд сайхан үнэр. Юрдөл бицхан юг шинэ юг торгомсон мэдрэмж. Ава. Гоо биш я. Хугаа. Энэ фанангийн мэдлээ мэдлээ. Би наадхи чинь хүүсээр навчихад байна. Хугаа. Энэ фанангийн чинь мэдлээ мэдэн мэдлээ. Энний чинь хүчиндэл цус харамтгалгүй шигтээс өрөвчлгүй өдий зэрэгтэй явж байна. За. Фанангийн аа гэж. Фанангийн тусгайлан сонгож авсан кайлба магний агуулдаг. Кайлыг тогтмол хэрглэснээр хархинд цус харах эрсдэл хүчнээ бууруулна. Харин магний тогтмол хэрглэснээр зүрхний шингэдээс үс хэрслийг 2 дахин бууруулна. Фанангийн. Шинэ дизайн худалдаанд гарлаа. Таны амьдралын тав тухтай агшин бүрт эрсэлтэл. Эрч хүчтэй, эргүүлэгт бүтэцтэй Омог танилцуулж байна. Зөвхөн нэг л угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Омо зөвхөн ганц угаалтаар олон төрлийн толбыг арилгана. Эрэгтэй эмэгтэй хүүхдийн хувьд хамгийн том эрсдэл Улаанбаатар эхтэлгүүр.
Монголд худал дагаа хийцгээ. Арьс Улаанбаатар дэгтэлгүүр. Чи энэ атмарын мэдээллүүдийг ямар хурдан хурдан аваад байна? Аа. Эсвэл энэ танаа суманд ирээд суурьчихсан юм уу? За яалаа гэж тээх. Жишээд мэдээгүй юм уу? 1824-24 гэдэг утаснаас үнгүй мэдээд авчдээ штэ. Үнгүй юу? Тийм ээ, тийм үнгүй. Гэтэл ямар ч үүрэн телефоны утаснаас үнгүй юм уу? Үнгүй гэдээ дагаж чинь та чи одоо юм ойлгохоо байц юм уу? Одоо ч бүх зүйл хялбар болоод байна шүү дээ. Байр авах гэж байдгаа бардаг цаг өнгөрсөө. Айду цаа уугараа. За, наадга тав тав тав. Ийм л учраас таны бие дагуулагддаг уургийн хэмжээг ихсэлдэг. Уургийн өндөр хавсалттай актонт нэмэгч хэрэгтэй. Таны биеийн жинг нэмсээр нэмсээр байна. Энэ бол амархан. Актонт таны биеийн жинг нэмэгдүүлнэ. Актонт жин нэмэгч. 40% бонустай худалдаа Азмолд үргэлжилж байна. Та худалдан авсан барааныхаа үнийн дүнгийн 40% хүссэн бараагаа сонгон авах боломжтой. Мөн худалдан авалт хийсэн эрхэм хэрэглэгч таны хүүхэд 4-р сард төрсөн эсвэл ханд гисэн үг орсон нэртэй бол таны хүүхдийг гарын бэлгүүд хүлээж байна. Азмолын бонустай худалдаа 4-р сарын 8-наас 5-р сарын 3-ны өдрийг хүртэл үргэлжилнэ. Азмол. Хавайн баяр намын супермаркетэд эхэллээ. 40,000 төгрөгийн худлын хөлтөндөө нэг удаа цуглуулж 8,16,24 болгож улсын эхлэлгүүр, намын эхлэлгүүр, намын юнайтед эхлэлгүүр болон намын хайпермаркетуудын сонгогдсон бараг хөнгөлөлтөөр нэр аваарай. Оноогоо цуглуулсай. Шинэ дизайн худалдаанд гарлаа. Таны амьдралын тав тухтай агшин бүрт эрсэлтэл. 40% бонустай худалдаа Азмолд үргэлжилж байна. Та худалдан авсан барааныхаа үнийн дүнгийн 40% хүссэн бараагаа сонгон авах боломжтой. Мөн худалдан авалт хийсэн эрхэм хэрэглэгч таны хүүхэд 4-р сард төрсөн эсвэл ханд гисэн үг орсон нэртэй бол таны хүүхдийг гарын бэлгүүд хүлээж байна. Азмолын бонустай худалдаа 4-р сарын 8-наас 5-р сарын 3-ны өдрийг хүртэл үргэлжилнэ. Азмол. Хавайн баяр намын супермаркетэд эхэллээ. 40,000 төгрөгийн худлын хөлтөндөө нэг удаа цуглуулж 8,16,24 болгож улсын эхлэлгүүр, намын эхлэлгүүр, намын юнайтед эхлэлгүүр болон намын хайпермаркетуудын сонгогдсон бараг хөнгөлөлтөөр нэр аваарай. Оноогоо цуглуулсай. Омхар алах чихэр компани уутаа цуглуулж адтан болж Бээжинд хосороо аялцгаая. Мобизоны шинэ хөрөнгө оруулалтын зүүн төрийн багц Мобиком. Витамин. Коллаген. Нэвтрүүлэгтээ анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн энэ удаагийн зочин маань Улсын хурлын гишүүн, Өргөдлийн байнгын орооны дарга Баасанг оролцож байна. За таны өнөөдөр мэдрэг. За та бүхэнд бас энэ өдрийн мэнд хүргье. За тэгэхээр та өнөөдөр бас энэ 57 хувь тийм ээ 1072 хувьцаатай холбоотой асуудлаар бас хэвлэлийн уралдаан зарлалаа.